Одоо би ингээд ийм YouTube карьер мэрэж гэл яриад байгаа штэ, ер нь яваад байгаа штэ. Энэ бол яг үндэ зүгээр яг нэг үүр үүрөө хуурж байгаа. Эсвэл нэг тийм миний нэг тийм coping mechanism байсан юм шиг байгаа л гэж би хараад байгаа юм. Би одоо нэг 112 мянган дагагчтай. Яг одоо зүгээр таймлоод 112 мянган дагагчтай. 112 мянган дагагчтай. Намаг одоо нэг 118 хүн үзэж байна. За ёо. Тэгээ би 112 мянган дагагчтай стример за тогтмол стрим хийгээд жил болох гэж байгаа гэж ярихад намаг хизээч нэг ч удаа 1000-аас дээш хүн үзэж үзэж байгаагүй. За ёо. Нэг ч удаа 1000-аас дээш хүн үзэж байгаагүй. Хамгийн дээдлээ л нэг 600 авч ийсэн. Гэтэ тэр нэг хэсэгэн минутын хугацаанд марафон эхэлж явах үед. Тэгээд яг үндэ YouTube карьер гэдэг энэ бол яг үндэ үнэн биш. Усан бас энэ бол яг үндэ үнэн биш. Эдгээр зүгээр л Minecraft-аас орж ирсэн хүмүүс тахгүй. Minecraft-аас орж ирсэн хүмүүс. Яг гашуун үнэн нь бол энэ. Би ер нь бол тийм Avest-тэй YouTuber-ч биш. Би YouTuber-ч гэж. Avest-тэй тийм content creator бол биш. Би зүгээр л тухайн үед юу сайн байсан тэрийг нь exploit хийгээд гараад ирсэн бохгүй. Тэр яг үүндээ би энчээ байх ёстой хүн гэсэн үг биш. Зүгээр л жоохон хүмүүсийн тархийг нь ашиглаад одоо би энчээ гараад ирсэн. Ер нь бол тэр нь ойлгомжтой. Хүн болгон л энийг мэдчихсэн гэхдээ тэрийг ингэж үнэн болгож ярих дурггүй байсан. Тэгээд яг одоо ингэ бодоод үзэнгүүт яг үндэ миний YouTube карьер бол үнэндээ dog shit. Энэ бол зүгээр л хий хоосон тоо 112. За яг энэ 112 мянга дотроос үнэхээр энэ намайг гэдэг нэг хитэн тоо тоо хүмүүс байж магадгүй. Гэхдээ тэр хүмүүс би 1000 хүрхүү гэдэгт ч иргэлсэж байна яг үндэ. 1000 хүрдэг гэсэн бол одоо үед намайг ингэ 105 үзээ сууж байгаа хэрэг үү? Тэгэхээр яг одоо зүгээр ингээд YouTube хийж байгаа, ингэж стрим хийж байгаа надад ингээм амар цагийн гарц шиг санагдаж эхэлж байна юм зүйлдэ. Яг ингээ хэд юм цагаа өрөөд байгаа юм шиг. Одоо л надад өмнөд бүтэж байгаа юм юу ч алга. Ингээ YouTube карьер нь, ингээ YouTube карьер нь жаалгаарцсан. Нэг утлаа нэг про плеер болох гэж оролцсон Valorant дээр. Тэгээ одоо явж байгаа нь хаач байгаа юм би дүнгийнсээ саяраа нааяж тоглосны харчилт. Уур. Зүгээр нэг үр өөрөө л ингэж молигдоо яваад тасмас хантаад байгаа байхгүй юу. Одоо шинэ үр өөртөө би зүгээр ингэж сайн YouTube шүү гэж үр өөртөө итгүүлээд тэгээ тэрнгээр яваад исэн яг үнэн байдал дээрээ тийм биш. Тэгээ хүн болон тэрийг олж арахыг хүсдэггүй яа тэгвэл тэрэндээ дуртай. Одоо юу юм бэ? Шийдэд хүрээ л да. За. Миний YouTube карьер догшөд нь бол үнэн. Тэрийг надаа бодлоо шийдүүлэх ямар ч оролдох байхгүй. Би угаас энийг аль хэдийн бүр ойлгоцсон хүн. Тэгээд би угаас ойлгохгүй YouTube биш ч гэдэг нь үнэн. Тэгээ одоо төсөж байна. Харалтсан оюутан боллоо. Тийм болохоор ахиж би энд чээ цагаа үр суумаар гүй. Зүгээр нэг үр өргөө хуурч байгаатай ямар ч ялгаа байхгүй. За. Би одоо зүрхний гашуун юм хэлээ зөө. Одоо би угаасаа энэ стримийг дуусгаад хэч хэдэн жил биш орж ирэхгүй. Би 20 дэдтэй залуу болтлоо иш орж ирэхгүй. Энийг дуусгаад би бар камера зар өөр юм авдаг ч юм надад үр бодсон юм бол алга. За тийм байна. Тэгэхээр би ч одоо 4 жил дэ YouTube хийж явж байгаа юм байна. 2018 оноос хийцэн. 4 жил үн их юм үзлээ. Одоо тийм юм болоё тоо. Юу нь болё? Нэг сайхан урт удаан хугацааны брейк авъя. 4-5 жил.
3 жил ч юм уу. Сквол диплом авчаад ч юм уу. Оюутнаа төсчөөд авдаг ч юм уу. 4 жилийн дараа ихэд одоо намайг үзэж байгаа хүмүүс яад нэг тоотой хэсэггүй хүмүүс нь бас том болцооч байл гэдэг. Тэ мэ? Яадах наа нэг 16 хүрчвэл би чамайг том болцсон гэж тооцож байгаа заяа. Тэр бол наа толгоо хөвжвөл битний нэг юм ороо түнэлтэй л хараатай. Битний нэг хараатай юм ийм олон үзгэс нь хар. Том болоорой заяа. Таа дэ би нилээдэн жил орхож ивш. 1 жил орохгүй би 2 жил орохгүй. Ямар тач би 2-оос дээш жил орхилоо. Амжилт. Том болоорой. Тэгээ бити уртдах миллениал үеийнхэн шигэ тэнэг байгаарэ. Бити үүрх өстийнхөө яалыг бут хүмүүс рүү чигдэг байгаарэ. Тэгж их амар нэг залуу энэ төлөөлөл мөлөөлөл гэдгээ жинхэнэ утгаар нь гаргаж ирмээр байгаа бол өөр өөртөөсөө өөрчлөлтийг эхлүүлээрэ. Тэгээ миний ярьсан юмыг ойлгосон бол баярлаа. 4 жил хамтаасан баярлаа. За тэгээ нэг хэдэн жилийн дараа уулзъя та. Я. Би бол бууж өгж байгаа биш. Би тэр мөрөс бүр мөсөнд хайж байгаа биш. Би танаар том болтолч үлээ л гэж байна. Тэгээ 3 4 жил энэ чанал дээр ямар нэгэн контент орохгүй байх. Хэрвч одоо саб авмаар байвал ав. Би л дург үзэхгүй угаасаа миний сабын дийлэх нь хурамч гэдэг юм мэдж байгаа. За. Тэг амжилт хүсье. Том болоорой, том болоорой, том болоорой. Юмийн олон зүйлс харцураа.